Өдрийн мэнд Токио толгой сайдны хөтөлбөрийн ахтамаас хоёр дахь бичлэг маань үргэлжлүүлж байна. За, энэ бичлэгээрээ Токио хотод байрлалтай ресторан, зар тэр дотроо дарснаар одоо галчлан үйлчлэгээ үзүүлдэг юм ресторан бөгөөд 5 хүнийг сонгон шалгуулалтаар 19 мянган заалнаас эхлээд ажиллана гэж бичсэн байна. Цагийн хувьд мөн ямар нэгэн тухайлсан цаг үлчээгүй. Тэгэхээр тухайн сарда өгсөн хуваар хатаг үйлчлэгээд ажиллах юм байна. Сарын цалин маань 23 мянгаас эхлээд 34 мянган бол өсөх боломжтой. Бонус жилдээ 2 удаа олгогддог, 7 удаа 2 удаа амьдардаг. Япон хэлний төвшингийн хувьд мөн ямар нэгэн төвшинг бол шаардаагүй. Тэгэхээр та жил бидэд шалгалт өгөх хэрэгцээгүй байсан ч гэсэн, эсвэл шалгалт өгөөгүй байсан ч гэсэн тэгээ ярьцлага үргэлжлэх боломжтой гэсэн үг. Энэ ажлын маань ярьцлага мөн 1 сарын 30 буюу 1-р өдөр юм байна. Тэгэхээр та бүхэн 1-р өдрийн 12 цагийн ажлын хөдөлгөлтөөр үрж байна. Ажлын хөдөлгөлт маань 7 хоног болгоны 7 хоног болгоны 12 цагаас өдрийн 12 цагаас ажлын ялцлага маань 7 хоног болгоны 15 цагаас болж байгаа. Тэгэхээр та 12 цагт өдөрлөгт суугаад 15 цагт ярилцлагаа өгөөд 17 цагт ярилцлагынхаа хариуг сонсох боломжтой. Үүнээс илүү дэлгэрэнгүй мэдээллийг миний Facebook-ээр холбогдоод аваарай. Бичлэгийн минь үнэн баярлалаа. Амжилт хүсье.